Сайн байцгаана уу? Та бүхэндээ Coral Club компани дэлхий дахин дахь best seller бүтээгдэхүүн Coral Mine иртсийг танилцуулж байна. Энэхүү иртс маань Япон улсад үйлдвэрлэгдсэн, дотроо кальци, магний, цайр, витамин С болон 70 төрлийн макро, микро элементүүдийг агуулсан усыг эрдэсжүүлэн хэрэглэхэд зориулагдсан бүтээгдэхүүн юм. Хүн өөрийн биеийн жингээ тохируулан өдөрт 1.5-аас 2 литр усыг зайлшгүй ууж хэрэглэх шаардлагатай байдаг. Тэгвэл тэрхүү усаа эрдэсжүүлэн ууж хэрэглэснээр өдөрт хүний биед шаардлагатай эрдэс тэжээлийг ууж байгаа уснаасаа бүрэн авах боломжтой. За, усаа эрдэсжүүлэн хэрэглэснээр таны биед гарах эерэг өөрчлөлтүүдийг дурдах юм бол мэдээж нэгдүгээрт бодисын солилцоо сайжирна. За, цусан дахь холестерины хэмжээ багасна, хоол шингэлтийг сайжруулна, нойроогүй хөдлийн үед маш өндөр үр дүнтэй, за, арьсны уян хатан чанарыг дэмжинэ, за, үс хумсны ургалтыг дэмжиж, за, бат бөх байдлыг хадгална, за, цээж хорсох загварыг арилгана гэх мэтчлэн маш олон эерэг ач холбогдолтой. Хэрвээ та усаа эрдэсжүүлэн хэрэглэж, за, өөрийн биед хэрэгтэй эрдсийг ууж байгаа усаараа дамжуулан авахыг хүсэж байх юм бол за, доорх дугаараар холбогдон захиалгаа өгөөрэй. За, эсвэл коммент хэсэгт өөрийнхөө дугаарыг үлдээн захиалгаа өгөх бас боломжтой шүү.